Влогтой тавтай морил. Welcome, welcome, welcome back. Бид хоёр хаашаа явж гинэ гэж бодож байна? За, сая өглөөний цайгаа уугаад гарч ирээд өглөөний цайнд Lidl-ээс 662-оор юм авсан байна. Хоёр сэндвич, нэг дахиад нэг нь, дахиад нэг нь. Тэгээд нэг круассан, тэгээд нэг Круассан тэд нар бүгд. Пицца. Круассан тэд нар бүгд гэсэн баг. Бид хоёр сая нэг кофе нараа тэнд зүгээр цай аваад уусан чинь Peppermint. 6 паунд, 6 паунд болсон. За, бид хоёр Титаникийн музей явах замд ингээд dream гэдэг үгийг маш олон хэлээр л бичсэн юм шиг байна. Бид хоёр бол тэгж ойлгож байна. Thanksgiving Square Belfast. Тэр нэг юм юм байна. Би доороос гоё харагдаж байна уу? Чи ёстой гоё харагдаж. Шиг авах. Сая map-наас нэг юм харчвал надад томроод байгаа. Энэ ямар bridge ээ? Хэлэхгүй цаашаа. Хэлээч, ямар bridge юм? Хэлэхгүй, хэлэхгүй цаашаа. За, хэлчихээ дахиад. Queen Elizabeth Bridge. Тэр нь болохоор Queen Bridge. Ану бид хоёр Belfast-д ирээд Ану тийм өндөр барилга хараад бүр шок. Бүр гайхаад ийм өндөр барилга байд юм. Hi, Микки асаахаа мартсан байна. Одоо Титаникийн музей урд ирсэн байгаа. Одоо дотогшоо нь орж үзэцгээе. Урдаасаа нэг иймэрхүү. За, миний бороонууд ингээд л бариад эхэлчтэй. Ингээд энэ дээр нь дарангуут нөгөө нэг тэн дээр ингээд circle хийж гар. Ану энийг харчаад нөгөө нэг бурхан баахан амьтан. His name is Evan Baxter, but now he goes by New York's Noah. Heaven's Evan. Амьтнаа цуглуулж байгаад аваа явдаг нөгөө бурхантай хүүхдээ ингэ мэдэхгүй та нараа. Over dinner. Ер нь Нью-Йорк руу аягүй их явсан юм байна. Дандаа ер нь ихэвчлэн дандаа хөлөг онгоцнууд Нью-Йорк руу л явж исэн юм шиг. Тэгээд ингээд тэгээ одоо ингээд дарангуут бүр арай аймар Гоё бичигтэй юу? Харин тийм. Ийм бичигтэй байвал тэр Ийм компьютер бичигтэй байвал чамайг 10 жил багш юу гэж бодох юм. За, ингэж сууж байгаа л мань баачка нар Титаник бүтээе. Аа. Одоо л урлаатах юм гэж хийж дээ миний найзууд. Явж байгаа ийм газар ороод ирсэн. Оо. Энэ нөгөө юу юм шүү? Ингээд дотроос нь ингэж харагддаг байсан юм болов уу? За, Titanic баригдаж байгаа үйл явц тэгснэ. Тэгээд Одоо миний нэг банзан дээр налхаа явдаа. Одоо ингэж явдаг байсан гэнэ. Ингээд Titanic барьж байхдаа яг ийм нэг банзан дээр л гიშгэнэ. Тэгээ ямар ч ийм safety байхгүйгээр. Titanic музей дотроо нэг ийм суугаад тэгээд энүүгээр ингээд тойруулаад юм үзүүлдэг юм байт юм байна. In the flame banding shop. Yet he'd still be. Энэ аймар сонирхолтой санагдсан. Ингээд Titanic-ийн бүх л холбоос хийсэн одоо шүрүүптэж болох зүйлийг дандаа хоёр талаас нь ингэж халуун төмрийг цохиж ингэж бэхэлж ийсэн. За, Titanic-ийн музейн дотроосоо нэг иймэрхүү дизайны хувьд бол аягүй гоё дизайн юм нүү. Тэ. Аа. Одоо яг тэнд очиж юу ямар байгаа байхгүй ингээд зогсоол. Тэгэл yeah. Ингээд сая нэг их жуулан зураг авч ирсэн л дөө. Наач босоо. Одоо энэ хавьд оруулчихъя. Энэ хавьд энэ хавьд оруулчихъя. За, нөгөө өмнөх гайхал чи энэ байна да. Маш том байжээ. Оо, одоо нөгөө алдарт хэсгийг би та нарт яг энэ хэсгийг харахаар та нар юу санаанд орж ийн үү юм? Open your eyes. Сүнснийхэн доор нэг манай баачка нар нэг ийм л өндөртэй байж дээ. Энэ нөгөө аврах завинууд нь шүү дээ. Тэгээ энэ зүгээр ингээд Дандаа аврах завинууд. Тэгээ хөөрхий минь Джек минь энэ дээр I'll never let go. I promise. Манай Титаникийн музейгийн Best room нь гэж шүү. First class. Эртээр үеэсээ л first class байжээ. Аймар энд ингээд Роуз хэвтээл. Зураа. Тэгэл тэр цаана Джек зураал. Энэ бол first class cabin. Энэ хүмүүс ийм намхан байсан юм уу? Энийг ингэж жижигхэн хийсэн юм уу мэдэхгүй маш жижиг харагдаж байна. Юу вэ? Би ч багтахаар байна. Угаалтур мугалтур нэг хөөрхөн. Энэ талын юунд За бас л нэгдүгээр зэрэглэлийн урд талын хэсэг гэх юм уу юу гэх юм. Ингэж л харагдах юм бэ. Энэ бол мөрөглөө байна. Мөс мөрөглөө, мөс мөрөглөө. Энэ бол ингээд анхаарал. Ингээл манай Титаник живжтэй хөөрхий. All the lights were burning, and you could see that she was going down. Мөс мөрөглөө, мөс мөрөглөө. Далай дунлаа, далай дунлаа. Энэ онгоцон дээр 2225 хүн явж байсан. 713 хүнийг аваад 1512 хүн авсан байна. За та сайн анзаарах юм бол ингээд first class-аас 62% нь аврагдсан байгаа байхгүй юу? Тэгэхээр яасан байх нь first class-ыг сонгоцгоо. Өвөө эмээ чинь. Хэрвээ Титаник дээр байсан бол энэ дээр ирээд бичээд баталгаажчих юм байна л да. Ер нь бол ийм юм байна. Энэ нөгөө нэг кинон дээр гараад ирдэг аврах таз. Ямар гүйшээ. Титаник бол далайн 3841 метр байсан юм шиг байна. Тэгсэн чинь тэнд болохоор нөгөө нэг Eiffel Tower эд нар, Empire State эд нар гээд ер нь бол эд барилгуудтай ингээд өндрийн хэмжээгээр ийм шүү. Далайд маш доор байгаа л гэдгийг харуулах гал. I am coming to America on the nicest ship in the world. I'm coming with some of the nicest people in the world too. За, Titanic үзсэн сэтгэгдэл ямар вэ? Ер нь бол маш гоё байна. Яг л тэр дотор нь байгаа юм шиг мэдрэлтэй ёо. Хамгийн таалагдж байгаа нь энэ хэсэг байна. Энэ бүр аймар гоё. Энэ онгоц айгүй гоё. It is a monstrous great Тэгээд ингээд тойроод ингээд дандаа гоё дэлгэцээр ингээ гоё бичлэгнүүд яваад энэ аймар гоё юм байна. Одоо бүр аймар гоё харагдаж байна. Одоо ингээд ирэнгүүт ингээ ард нь аймар гоё. Ингээ би хаагур гарах уу? Ингээ гарах уу? За. Оо ямар гоё санаа. За гараад дэлгэрлээ. Би сууган дуурна. Ану яг одоо гэгээрэх гэж байна. Ану гэгээрч байна. Энэ гэхдээ бүр албаар ингээд төмөр ингээд дуугарах гээд ингээд. Төмөр хаших чимээнд дуртай хүмүүс юм. Энэ өстө гаж хүмүүс. Нас Ану Луугийн ээж болсон. Glass of Tron гэ. Луу жил Луугийн ээж. Луугийн ээж болох уу? Нэг ийм загас байна. Тэгээ хүмүүс ирээд тахаар бид хоёр дагаа өрөөд ирлээ. Загасан дээр ийм Титаникийг дүрсэлсэн зурагтай юм шүү. Тийм. А зүгээр л Belfast-ийн түүхийг харуулсан зураг шүү. А бүр энэ нүд мүдэн дээр бүр ийм аймар зураг мурагтай юм байна. Гоё юм байна. За Belfast-ийн цаган дээр ирлээ. Лондонгийн цагийг очиж үзээгүй ч гэсэн Belfast-ийнхыг бол ирээд үзчихлээ. За, бид хоёр явж явж байгаад сүм дээр хүрээд ирлээ. Юу гэдэг нэртэй сүмийн хараа? Belfast Cathedral. За. Ийм том байна. Дотогшоо орж үзүүлье бүгдээрээ. За, сүм дотор ороод ирсэн. Ер нь бол яг л Европоор ихэвчлэн байдаг яг л энгийн дизайнтай сүм байна. Нөгөө нэг Beauty and Beast дээр гардаг шүү дээ. Аймар хөгжим ингээл гараал. But the girl. The quickest way to break your heart, make you depressed and ill, is to get tangled up inside the side. За, нэг юм гоё гудамжинд ирлээ. Тэр хоол хайж явж явж байгаа. За хамгийн аятайхан сонголт нь Burger King дээр л болоо. За, бид хоёр болохоор Victoria Square гээд их дэлгүүр шиг дэлгүүрт нь орж ирсэн байна. Тэгээ тэрнийхээ хамгийн дээд давхарт нь ийм бөмбөрцгөн хэлбэртэй ийм хөөрхөн жижигхэн галерейрхүү газар байт юм байна. Түрүүний одоо нэг арена тийшээ харагдчихээн. Тэнгүүтээ тэнд цаг харагдчихээн. Түрүүний цаг бол Albert Memorial Clock гэдэг нэртэй цаг байсан байна. Ээ, одоо л мэдчих. Энүүхэн энд бол хамгийн өндөрлөгтөө гараад ирсэн байна. Гэхдээ яг энэ дээр аймар гоё нар тусаад айгүй гоё байна. Түүнээс ч дэлгүүр нь яг ингээд гадаа байгаа юм шиг аймар хүйтэн юм аа. Сая нэг сууж юм ийдсэн чинь бүр ёо, бараг хөлдөж өгөх гэж шүү дээ. За, бид хоёр ингээл хотын төвөөр нь аль болохоор үзэх юмаа үзээл яваал байна да. Яваал байна да. Явж л байна да. Зүгээр л алхаа явж байнгуут өөртөө л үзэгдээд ах юм. Өглөө аймар бороо орж байгаад одоо харин Харин хүн шиг байна. Хүн шиг байна тий. Өдөржингөө бороо орсон бол зүгээр гутраад сэтгэлээр унаа л гэжтэй. За, бид хоёр Belfast-ийн City Hall дээр ирсэн байна. Одоо ийшээ орж үзнэ. Гаднах барилга нь бол харахад айгүй гоё чамин бас аймар уран хийцтэй л юм байна. За, гадаас аймар гоё наа. Ингээд Сартай. Ер нь ийм Европын аль ч ийм дээр үеийн барилга дандаа ийм Хээ угалтай, хүний хөшөөтэй. Гэхдээ бүр аймар нарийн нарийн дүрслэлтэй. За, одоо дотор нь ийц. Бид хоёр ороод ирээд шүр шок. Энэ бол урлагийн бүтээл байна. Аа. Дээшээгээ гарч болдгоо гэнэ. Гэхдээ энэ тааз мааз бол бүр яая гэдэг байгаа. Тэгээ одоо чигээр чигээр тийм. За, City Hall дотор явж байсан чинь эднийхэн ч гэсэн чирта тоглодог байсан юм байна. Bombastic side eye. Монгол тоглоом л гэж бодож исэн үгүй л болж таарлаа. За, ингээ City Hall-ын хажуу талд ийм хөшөөнүүд байгаа байгаа байхгүй юу? Тэгсэн чинь энэ ах бол яг л нөгөө Жуманжигийн нэгдүгээр анги дээр нөгөө буудах гээд байдаг ах шиг харагдчих нөгөө шар хувцастай. За, одоо аж ахуй. Юм үзүүлнэ шүү дээ. Юу үзэх юм? Одоо тэр байшин хар. Тэгээд л үзэх юм байна. Вау. Энэ газар чи өөрөө тэр чигтээ түүх юм уу? Тийм шүү дээ. Миний доо. За, бид хоёр явсаар явсаар Хийх юм бүр олдохоо больсон. Тэгсэн чинь Хоолны газар ирлээ. Япон нэртэй хятад хоолны газар очих шүү дээ. Хятад эзэнтэй. Нөө найзуудаа, сайн нөө найзуудаа. Е е. Я я. Чиний зүрх хэтэрхий том юм аа. Миний зүрх аймар том нээлттэй учраас зүрх маань хэтэрхий том учраас зүгээр ингээл хайрлаа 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 гэж жоохон явчихад байдаг. За, Ийхүү бид хоёрын өнөөдрийн аялал ийхүү дуусч байна. За, Белфастаар нэг өдөр бүтэн аяллаа. Сайхан байлаа. Зөндөө юм үзлээ. Тийм ээ, сайхан байлаа. Титаник үзлээ. Цагийг үзлээ. Төв гудамжийг үзлээ. Бас бус галерей үзлээ. Дэлгүүр үзлээ. Хоолыг идлээ. Ааха. За, тэгээд бид хоёрын влогтой байсан та бүхэндээ баярлалаа. Лайк битгий мартаарай. Share хийгээрэй, subscribe дараарай. За, түр bye. Bye. Bye.